Чонын үүргийг арх гүйцэтгэнэ. Байгалийн цэвэрлэгчийг чон гэдэг. Өвчлсөн буюу өтөлсөн сул дорой үр удам үлдээж чадахгүй ан амьтныг барьж идснээр эрүүл байгалийн тэнцвэрийг зохицуулж байдаг амьт юм. Гитлер ертөнцийн хүмүүсийг сайн муу зусаар нь ялгаж нийгмийн цэвэрлэгийг чон мэт хийх гэсэн нь томоохон эндүрл болсон юм. Ягаад гэвэл амьтан хүн хоёр ялгаатай буюу хүний нийгмийн цэвэрлэгийг хүн биш байгаль өөрөө хийдгийг нотлсон хэрэг. Нийгэмд цэвэрлэгээ хийх шаардлагатай юу? Мэдээж. Зөв хэмжээгээр хийх л байх. Энэ үнийг алж устгах гэж очихын ойлгож болов. Дайн өөрөө цэвэрлэгч болдгийм болов уу гэвэл бүр эсрэг. Дайны үед нийгмийн шилдэг хүмүүс золиосонд гарч цэрэгт эрүүл сарвал залуучууд яв. Хитэн өвгөн эмгэн дахир дутуучууд үлддэг болохоор буруу устгал болдог. Зөв устгалыг байгаль зохиож олддог бөгөөд бидний мэдхээр өвчин дахал муу зуршлаас үүдсэн үхэл гол арга нь байдаг. Муу зуршлаас үүдсэн үхэл гэж юу вэ? Энэ мэдээж арих, амих, мансуурах байц. Мөн бэлгийн замбраагүй явдлаас үүдсэн спид. Үхлийн ихэнх хувийг өвчин эзлэн. Өвчний үүсэх шалтгааны 70% нь арих тамхитай холбоотой. Дэлхий дээр өвгөн эмгэн хоёрын хин нолон бэ. Судалгаагаар үзэх юм бол эмгэн харьцангуй олон ач. Эмэгтэйчүүд хамгийн урт насалдаг нь нэгэнт тогтоогдчихэ. Урт мөгн наслах нь ердөө шилтэй цэнхрийг хэр зэрэг хүртснээр хэмжигддэг гэж ангаахан арга буюу хүлэн зөвшөөр. Үхэл төрөгдөг хамгийн түгээмэл өвчин зүрх, судас, элэг уушиг архиталтаас ихтэй ач. Арих бол голдуу ирчүүдийг дайрдаг үхлийн сүудэр болохоор дэлхий дээр өвгөн цөөхөн эмгэн олон байжээ. Арих бол ядуу улсад ард түмний бухимдал дээр суурлан хөгждөг жамтай. Ядуу орны бүхий л үзүүлэлт Монгол оронд байна. Ингэхээр Монголд нар хертсэн шиг архиталтын хар сүудэр бүх нутгаар харанхуйсныг хэлэх хэрэгтэй. Ийм болохоор архиталт тэрнээс үүдэх үхэл гай гамшиг манайд илүү их ажиглагдж байгаа юм. Манайд хар тамхит өдөөлөн ихэд илгрээгүй болохоор ихтэй одоохондоо шүү. Чоныг үүргийг арих үндсэнд нь үйлдэж байна. Үхлийн үзүүлэлтээр сурья, зүрх судас, элэгний өвчин хамгийн өндөр хувьтай байдаг бөгөөд эдгээр өвчний 80 орчим хувь нь арих тамхинаас үүдэлтэй гэж батлагдчих. Өдөөхөн хэлэхэд мансуур нь донтогстыг нийгмээс устган цэвэрлэхэд арих гол үүрэгтэй байна. Арихаар өөрийн хэргийг бүтээж болно. Бас дайснаа алж болно. Улсын төсвийг зарцуулж байдаг засгийн газрын ямар ч ачаалалгүй халамжийн сандан мөнгөн өгөхтөн дургу байдаг. Эргээд тус болохгүй хүнд мөнгө өгөх, зээлдүүлэх сонирхол хэнд ч байдаггүй. Тус болох нь бүх хил ус болоод төсвөөс алгаан досч байгаа нийгмийн эмзэг давхарга бол ад үзэгдэгсэд. Ад үзэгдэгсдийн дотор арих хууж эрүүл мэндийн алдагсад бол бүр шаарна болно. Ингэхээр тэднийг нийгмээс цэвэрлэх сонирхол ямар ч засгийн газарт байдаг. Сүүлийн үед арихны хордлогоос амиан алдагсдийн тоо эрс өсч байна. Янз бүрийн эсвэр тэрүүнийг найруулан арилжих болох арга газар авлаа. Хүнсний барааг найдваргүй гэж ярина. Тэр дундаас арих хамгийн найдваргүй гэдгийг сүүлийн үед огцом өсч байгаа үхлийн тооноос харж болно. Зүүн хараагийн спиртийг зураг дарааж байгаа сурталчилсны маргааш тэрэнд хордож 6 хүн хүчээ. Саяхан Улаанбаатар хотын нэгэн албан газрын 3 ажилтан өрөөндөө арих ууж байгаад нэг дорон амьсгал хураасан байгаа. Энэ нь мэдээж шаардлага хангаагүй арих уусантай холбоотой. Наран Тэрэдэ дэлгүүрт Смирнов хэмээх тансаг арих зарагдсан байна. Тэр үнийг лабораторийн шинжилгээнд 3 дахин оруулахад шаардлага хангаагүй дүн гарч ирлээ. Нийгмийн цэвэрлэгээ хийхэд янз бүрийн арга байдаг л доо. Эмчлэгдэхгүй болсон өвчтнийг өөрийнх нь зөвшөөрлөөр үрд унтуулж болдог. Хүн ардаа сонор сэрэмжтэй байх дүн гэж нэг ухаантан хэлжээ.
Сэрэмжлэх юм бол нийгмийн цэвэрлэгэнд өртгөн байна шүү. Унтахын өмнө арх уухад сайхан ойрсон. Гэхдээ үрд унтаж болно гэдгийг бас санагтун. Өтөлсөн муу буугыг өлөн чин зоглон өөдгүй муу хүнийг шилтэ арх залгина. Ингэж байгаль цэвэрлэгдэж шинчилэгдэн тэгж хүний нийгэм хог шороогоон шүрдэ. Зарцмал нарийн мэрэгчлээ. Зарц, зарц, зарц. Боддоо. Энэ үг чихэнд нэг л зөвөн сонсогдож байгаа байц. Яагаад? Яагаад миний зүрх энэ энгийн үгийг хүлээж авахгүй байв? Монгол хүний тарихинд угаасан байсан зарц болын тухай зөв ойлголтыг коммунизмын 75 жилийн дарлал 180 градус эргүүлж чадсан. Улаан коммунистууд яаж октябрын цус төвсгөлийг хийсэн бэ гэхээр чи боол зарц хүм бол чамд гинжнээсээ өөр алдах юм байхгүй. Эзнийн алаад эзэмшил газар эрдэнэс баялагын дээрэмдэж ав гэж харанхуй мөнгө хар маст ойлголч чадсанд тэрүүний дид шид оршин. Альва нийгэмд хүн амын ихэнх нь хар маст хамаарагддаг. Энэ хувьсгалыг хийхтэн ядуу ажилчин тариачдад мөнгө амлаа. Цалин нэмнэ гэж яриаг. Агцгүй баячуудын хөрөнгийг бүгдээрээ булааж дээрэмдэж ав. Хуваагаад идчихий гэдэг санал тавьсан. Ийм амархан замаар хөрөнгө баялагтай болох нь аригчин, янхан, дээрэмчин, хулгайч гинт хэрэгтнүүдийн сэтгэл яв зов нээснэ мэдээж. Юуруусөл эзний алаад л болох юм шивдэ гэж усан тэнгүүд хийгээд лүмпэнгүүд ойлгосон. Тэдэнд бизнес хийх чадал ухаан байгаагүй, тэдэнд сурч боловсрох, тэдэнд шинийг үтээх хүсэл байгаагүй. Мөнгө олох, баян чинэлэг болох нь ямар хүнд хэцүү байдгийг тэд мэдгэчгүй, мэдхийг хүсэхгүй хүмүүс. Хамгийн хялбар замаар хөрөнгөтэй болохыг тэд хүсэж байлаа. Ингээд цуст улаан тугын дор эзнээ алж, эцэст нь эзэн хаанаа гэрвүлийн хамтдан уудан алсын. Энэ цусан зам Монгол орныг дайрчид идэч пиадлын өмч хөрөнгийн хурааж том толгой лам засаг ноёдыгоо ангийн дайсан химээн хядаж дуусгасан билээ. Тухайн үед ард хүн гэдэг чинь хэн байсан бэ? Шуудхан хэлэхэд зарц боолууд л байсан гэдэгт хинч мархгүй үсттэй. Ингэхээр ардын ховьсгал гэдэг нь зарц нарын ховьсгал гэсэн үг. Зарц нар нь галынхаа шүүгэнээс хутга өвөрлөж ирээд эзэн ноёноо хөнөөсөн явдлыг ардын ховьсгал гэд байгаа юм. Энэ явдлаас хойш зарц боол байх нь хүний адаг шаар адил болч эзэн ноёноо хөнөөх нь эрэлхэг баатар болохыг бид ясандан ортол мэдэрчээ. Ингээд Монгол хүний ойхомсорт нормалны оршин байсан эзэн ноён хатан баян гэсэн үгс жинхэнэ нэнормалны болон хоёрч хамгийн үзэн яддаг хүнээ баян ноён эзэгтэй хатагтай гэж алхавалж хөрөнгө чинээтэй баян хүнийг дайсан адил үзэх хүмүүжлэр бид ертөнцийг харах болсон бай. Утам ухсаач угаасан үгээгүй хоосон ядуу ард дамдны гэлтэрсэн хүн бол жинхэнэ сайн гэсэн ойлголтыг сүүлийн 75 жил бидний уурга тархинд мэс заслын аргаар хүчээр суулгаж өгчээ. Мэс засал, хутга засал, магадгүй буу заслын аргаар тулган хүлээлгэсэн байж болно. Раншэнд амьдардаг ядарсан эмэгтэй дээ гихч ингэж ярьж байна. Оо ямарчл байсан хүнд зарцлагдахгүй болоод л байна, явжл байна, гуйлах хийдэг, хог ухдаг, заримдаа хулгай чийнэ, биеэн үнэлэн гэхдээ өгч байсан ч айл зарцлагдахгүй.
та олон мянган малтай айлд зарцуулж очоод малнаас нь тасалж яваад өсгөж үржүүлээд өөрийн гэсэн өмчтэй болж амьдрах хүсэлгүй юу? Тэгэж баян айлын зарц болсноос эндэн гэвтэж байгаад үхсэн дээр юм. Хэрвээр ингэж ярьж ингэж сэтгэж байна. Зөвхөн энэ эмгтээч биш бид бүгдээрээ тийм бодолтой яваа. Ийм үжил бодол бидэнд өгсөн Монгол Ардын Ховсгалт намдаа баярлалгүй яах вэ? Зарц хүн юу хийдэг вэ? Юм уугаа, энэ дүүд нь хоол хийж гэл цэвэрлэн, хүүхэд асарч ором байран харна. Тэгээд салин хөлс ав. Энэ чинь жирийн нэг айлын эзэгтэй л ажил шүү дээ. Тэгвэл өнөөдөр зарц гэдэг ойлголт янханаас дор нэр хүндгүй байгаа нь манай нийгмийн нэгэн том эндүрл зөрчил юм. Өнөөдөр ажилгүй байгаа мянган мянган хүмүүс байна. Тэгвэл ажилдаан түртэл юм юмд амжихгүй байгаа түг түмэн хүн байна. Яагаад нэгэн нэгэндээ туслаад зарцлаад зарцлагдаад явж болохгүй гэж? Өнөөдөр Америкийн хүн амын 20 орчим хувь нь айл зарц хийгээд сайхан амьдарч байна. Энэ бүх зарц нар нь ажлаа хаяад гудамжинд гарвал Америкийн таран шаны тол багдана. Үнэн ч зарц байна гэдэг ямар ч нарийн мэрэгжилтнээс илүү ховор нандин мэрэгжил. Өрнөдийн жирийн айлын нохой Монголын гуйлагчдаас хэдэн 10 дахин илүү амьдарч байна. Хүмүүс нохойндоо өөрийн үр хүүхэд шиг хайртай байна. Нохой нь эзэндээ нохой шиг үнэнч байна. Зарцтай баян эр үхэхтэй зарцынхан гар дээр нүд аньяг. Зарцдан үнэлж баршгүй өв хөрөнгөн үлдээсэн ч тохиолдол байдаг. Авиас чадалтай, чинээлэг ухаалаг хүнийг хайрлаж, тэр хүний өгөөмөр буян гишгийг насан турштан гүрдсэн хүнийг зарц гэдэг. Хүнийг хүндэтгсэн, хайрлсан хүнийг бид яагаад хулгайч, янхан дээрэмчин алуурчнаас дорд үзлэн бэ? Итэл яагаад адууны хулгайчийг шилийн сайр гэж хүндлэн бэ? Шилийн сайр адуу хулгайлаад ятуу хүмүүст тараагаад өгчдөг гинэ. Энэ бол цэвэр молго. Энэ бол баячуудын хөрөнгийг цөлмөж, баян хүнийг өөртөө найдлахын ядуу болгосон хүнд баярслан илэрхийлсэн мөрөөдөл юм. Юм угаач хоол хийхээс илүү ихийг бүтээх, илүү их мөнгө олох чадалтай хүн яагаад зарц авч болдгүй билээ? Тэр ухаанд хүнээр заавал юм угаалгаж, хоол хийлгэж, алтан сайхан цагийн дэми өрүүлэхийн энэ коммунист тэглэм юунд тулгнам бэ? Зарцлагдана гэдгийг доромжлогдно гэсэн утгаар ойлгодог нь дэндүү харамсалтай. Өнөөдөр Монголын хүн амын 20 гаруй хувь нь ажил хөдөлмөр эрхлэхгүй байна. Чадалтай нэг нь чадлаггүй нэгнийгээ дэргэдэн авч орон байр, хоол унд ажиллаар хангаад явахыг зарц хөлсдөх гэж ойлгож болов. Энэ бол хүн төрөлхтний олон мянган жилийн турш явж ирсэн бүхэн уламжлал тогтсон жаяг юм. Айда хүн гэдэг амьтан бие биенийг нь дүшиж илүү дутуугаа нөхөлцөж явсаар ирсэн явахч болно. Зарц гэдэг үгнээс ихэд айж тэрүүний хөлсний ажилчин, гэрээт ажилчин, цагийн ажилчин, зар хүргэгч, зараал, туслах ажилчин гэх мэт олон янзаар нэрлэх нь бий. Гэвч өнөөдөр Монголын баячууд гэртээ зарц авсан нь нэн ховор. Монголын ядуу малчд чинээлэг айлыг түшгэд мал сүргээс нь өсгөлцөөд ирсэн түүхтэй. Баян бүхэн муу муухай хүмүүс байдгүй юм. Ихэнх нь хүнлэг сайн сайхан хүмүүс байдаг. Тэднийг хаяа сайтай, заяа сайтай айл гэж ярьдаг. 1990 оны ховсглаас хойш Монгол оронд баячууд ихээр төрх болсон. Мянгад малчдын тоо жилээс жилд нэмэгдэж байна. Айд харамсалтай нь манай төр засаг ард түмнийхэн уург тарихнаас зарц гэсэн ойлголтыг өөрчилж чадаагүйгээс мянгад малчныг түшээд амьдрах ухамсар хэнтэж төрөхгүй байгаа бөгөөд гахцгүй малнаас нь хулгайлах шилийн сайр болох гэсэн үг. Гадын санаа газар авч байна. Эцэст нь хэлэхэд баян ноён хатан зарц бол хатагтай гэсэн энэ үгийг урд нь ямар байснаар нь сэргээх хэрэгтэй байна. Чадвал улсын их хурлаар ярилцаад шийдвэл үрсэн.
Цөвхөн Монголд. Япон хүн өдөр бүрийн цагаан урдчлан хувааж хэдэн сарын хэдэнд хэдэн цагт хэнтэй уулзаж ямар ажил амжуулахаа яс тодсон байдаг юм байна. Жишээ нь Ноён Мизухогийн дэвтэрт 1998 оны 10 дугаар сарын 15-ны 17 цаг 55 минутад Монголын төлөөлөгчтэй уулзсан гэж сарын өмнө бичигдсэн байх. Эхтэл төлөөлөгчд орж 10 дугаар сарын 10-нд уулзъё гэсэн санал тавьтал үгүй тэгээ 5 өдрийн дараа л уулзах хэвээр. Тэгээд талгаасангүй энэ үндэнд дорж уурсаж, хүй ямар их сантай зөүлгөвдээ. Тэгээд 15 дан уулзсангүй тонирхлаа. Энэ нь Мизухогийн хувьд нэг өдрөө дэний алдсан маш хохиролтой өдөр болсон байна. Бас бармен Дондог гал тогооны томоохон хэрэгслэл авах санаатай Улаанбаатараас Осакад нисч ирээд тэрнийг ирж хайсан боловч олдсонгүй, хэл амаанч ойлгуулж чадсангүй, бүх хүн завгүй сарын өмнө урдчлан хэлээгүй болохоор хэнч хүлээж аваагүй байна. Энэ улсад нэг өдөр гэдэг нэг төлөвлөгөө болж өнгөрдөг юм байна. Төлөвлөгөө биелэх хэсэг нь хамаагүй уг өдөр төлөвсөн ёсоор явагдаж тэр өдрийн хуваартай цагууд тэрүнд зориулагдах ёстой юм байна. Тийм болохоор манайхны юу вэ? Юм гүт. Та юу хийж байна? Өөр юу хийх юм бэ? Гэсэн хэллэг тэнд үнэнтэй байдаг юм байна. Тийм болохоор бид хийх юучгүй ястаа нэг жаргалтай уусан юм даа. Сайн байна уу? Би тантай хэзээ уулзах болох вэ? Гэж тэд ярьдаг бол би тантай уулзмаар байна. Одоо яваад очвол та байх уу? Гэж бид нараа ярьдаг юм байна. Энд ч бас байгүй. Шөнийн 12 цагт гэрийн үүдийг хүн хүчтэй балбан хайлбал нэлээд архи үнэртүүлсэн найз маань орж ирээд за юу вэ? Шид унтаж байгаа юм шүү. Ганц жил ярих байноу. Гэж шаналгах нь ердийн үзэгдэл. Бас дээр нь. Шид ойрд манайхаар ирэхгүй яа чав. Бас их замтай болчихв. Гэж ярих нь нэн гайхалтай. Бид цаг баримтлагын хувьд янз янз. Хотын сэхэтнүүд арай нэг дөнгүүрдээ. Жихөө үдээс хойш автаа юу. Бэний 3-4 цагийн хооронд очи. Эсвэл маргааш үдээс өмнө уцтай гэх мэт ойрл ярилцсан. Хөт аймгийн төвөөхөн бол нэлээд холуур. За маргааш нэг өдрөөс ажил гайгүй байж магадгүй юм да. Гэхдээ чи ерөнхөө эх 7 хоногоос нэг ярихгүй юу да. Хөгшин чинь яаж ч магад гэж яриад л ярина. Харин хөдөө сумдар бол сарын шин хууч цагаан сарын өмнө хой гэж хэл багцаална. Хоёулаа яг 13 цаг 17 минутанд дуулсая. Гэж ярьсан хүнийг монгол хүн хэзээж ойлгохгүй, хүлээж чадахгүй. Юугны үдийн завсарлагаанаар үгүй ээ. 13 цаг 17 минутанд. Юу? Нэг цаг өнгөрөхөд үү? Биш ээ. 1:17-д таач битгий дамжиглаад байна. Гэх мэт л ярь. Ингэхлээр бид амар амгалан аз жаргалтай усаглаад явчих жоом да. Японд тэр зайлэл нь хуйлахад нь харгална гэсэн ойлголт юу байх. Автобус метронд билетгүй зорчигч байх үндэсгүй. Ягаад гэвэл билет авах, унаагаар зорчих, уцаар ярих нь техникчсэн учраас тэрнийг хуурч мэхлэх нь арга. Тиймээс Японд мөнгөгүй хүн гэрээсэн ч гарч чадахгүй, таньласаа мөнгөч зээж чадахгүй үхэх тавилан бий. Хэрвээ танил найзтайгаан уцаар ярилаа гэж бодоход. Өнөөдөр би завгүй. Энэ сарын 27-ны 11 цаг 16 минутанд уулзаж болох юм. Гэх маягийн монгол хүн өстой гомдож үхэхээр хариу юм сонсон. Гэвч энэ хариу нь тийм ч гомдмоор үгүй ши, тийм боловсон хүнлэг байдлыг илтгэсэн байх жишээтэй. Ийм ёсож яяг амьдрах зарчим тогтсон учраас хүмүүсийн авч байгаа цалин нь хоол хүнс, эдэлж хэрэглэх зүйлд нь хангалттай хүрэлцэхээр зогтсон байна. Ажил хийж байж л монголхоос биш манайх шиг аргалаад л хуураад л арга цагаа тандрна гэсэн ойлголт байхгүй. Ажлыг үнэн ариун зүрхээрээ хийж байж амьдралд хүрэлцэх мөнгөн алж авна. Манайх яаж ч үнэн зүрх гаргаж зүтгээд
амьдралдан хүрэлцэх мөнгөн авдаг. Энэ үндэл засаглалын буруу зөрүү оршиж байгаа юм аа. Монгол хүн ажилдан яаж ч сайн хандаад амьдралдан хүрэлцэх мөнгө авахгүй болохоор илүү харж билүү долоохоо зүр харахгүй болно доо. Харин Япон хүн илүү харж билүү долоох юм бол амьдралд нь хүрэлцэх ажлын хөлсгүй болох тул үнэн сэтгэлээс нь зүтгэхээс өөр аргагүй. Ажилчид нь ийм замыг сонгосон байдаг болохоор дарга нар нь халж солихыг боддоггүй, удаан жил удмаар нь ажиллах сонирхолтой байдаг. Ингийн тулд ажилчид та удаан жилийн хөнгөлөлтөд зээл өгч, байр байшин бариулж, авд машин өгнө. Ингэж ажилчин хүн нэг л өдөр 2 давхар ховын сууц, авд машин, гэрийн тавилгаан олж авна. Харин тэр зээлийг насан туршдан хөлж гүйцэх ёстой. Настай хангалттай өрнөөс онж гарна, тэтгэвртэй энэ ч суна. Яг л нэг сайхан амьдрийг гэтэл нас өндөр яс хэврэг болсон байдаг. Хэрвээ ийд насан дээрэн өвдөж зовох ажлын самхатгалд орволоо, ёстой байржгүй, машинчгүй, ганц сандалчгүй гудамжинд төөгдөг болохоор Япон улсад ажлаасаа халагдсан буюу компанийн дампуурсан дохиолдолд амиан хорлох үзэгдэл илбэг байдаг юм байна. Сэтгэлийн хөрлөөс болж амиан хорлож байгаа юм биш л дээ. Тэр нь амиан хорлохоос өөр замгүй болж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Харин манайд ажилгүй болсон хүн амиан хорлол өдөрт нэгж Монгол хүн үлдэхгүй байх болов уу? Ажилласан халагдсан ч амьдрах байртай, ярих утастай, явж очиод дайлуулж цайлуулад байх нүгттэй байдаг Монгол хүн. Үнэхээр ч нэг амар амгалан, яргал цэнгэлтэй мод. Эд Монгол орон гэдэг уужуухан дотортай хүнийг төрүүлээд байдаг удам цэлгэр тэнгэрийн орон юм. Гадаадын ямар ч орнд гадны зочноо дайлахдаа юм уу хоо гэж эхлээд асууна. Оо яа гэвэл юу уух вэ? Ингээд л Монгол хүний зургийг хөргөндөө. Манайхан бол юу ч асуухгүй. Сайн хийж өгнө. Ямар ч хаалт тавина. Тэр өөрөө асуултгүй дайлна. Хэр асуувал маш их урамчлах. За тэгвэл асуухаар асахчих. Гин шүү дээ. Зочилсан айлтан хонох хэсгийг зочин мэднэ. Хизээ явах уу гэвэл зочин гомдох болохоор та хонож явах уу гэж асууна. Эсвэл зочин өөрөө за би хонож явна ор засаарэ гэж шууд толгоно. Хэр урилгагүй зочин Япон айлд очоод за би хонон шүү ор засаарэ гэж хэлбэл тэд лавтая ухаан алдах үзээ. Энүүгээр монголчууд хорвоод ховор сэтгэлтэй арддаг. Тийм болохоор Эрдэнтийн Атхан бэлэг Боян Гинжага Женкогийн Баттулг нар Монголоос өөр газар амьдрах дурггүй хүсэлжгүй байгаа юм да. Яагаад гэвэл бидний цусаар хамгийн игэл жирийн хээгүй гүдсхэн шулуун шударга цус урсаж байдаг юм. Монгол оронд хүн тооцоотой нарийн муу санаатай отуур тамиртай амьдрахын аргагүй. Тийм нийгмийн орчин байхгүй. Нийгэм нь бүхэлдээ хээгүй нийтээрээ хатгаар их байдлыг хүлээн зөвшөөрнө. Тийм байж чадахгүй бол Монголд амьдарч чадахгүй. Тийм байж чадвал гадаадд амьдарч чадахгүй. Ийм болохоор монголчууд элгэн садан, элгэн нутаг, элгэн хайр гэж өөр хоорондоо элгэмсэх дуртай байдаг. Хятад хүний толгой дээр нар жаргадаг вэ гэж ярьцгаа. Энэ нь хятадууд дэлхийн аль ч улсад амьдарч чадаж байна гэсэн үг. Тэд хэнтэйч согцоод юу ч идээд амьдрах чадвартай ор харахыг санагдуулна. Магадгүй тиймийнхэн төлөө монголчууд хятадад дурггүй байдаг байж ч болох юм аа. Яг л бол монгол хүн тэдэн шиг байж чадахгүй. Хүлгийн хорд нэг бий сүргээс сэн барьлаа. Бүхний сайхныг зөвхөн Монголдон үзлээ гэдэг дуу сүүлийн үед модонд ороод байгаа чинь монголчууд гадаад их яваад тэнд амьдрахад бэрх байна гэдгийг ойлгосны тэмдэг. Энд тэрнээс биш араа бодуу Европ бүхний дэргэд гайхуулаад байх юу байх вэ? Өөрт оногдсон урхны хишгэн ийдэлж байгаа юм энэ. Бурхан биднийг уудам нутагт цөөхөн хүнтэй байлгасан том хувь заяа. Эд Орос юм уу эсвэл Хятадын нэгмөж байсан бол юуны чин Чингис хаан,
тус ард огтнол төр засаг сүлд дуулал хилийн зэрэг дэ нацаг дурж радио телевиз хасах монгол гэж байх уу? Игзэн явах холм. Авуугийн цавсрын шиг найрагч хятадын ар монгол мужаас хизээч тоторж гарахгүй байсан. Төрийн шагнал энергийн тухай яриач байхгүй байх байлаа. Хэрвээ Орсын Монгольский округ гэж байсан бол Хунсалмагийн очиргот өдөөд цэхи мастер, нацгийн багванд холхооцын дарга, Арднаас өмбөрлийн гончиг дөрж аймгийн сургуулийн багш, цахиагийн элбэг дөрж ороотын дарга би өөрөө суман хөлөвт билет тасагч хийж байх байлаа шүү дээ. Хятадын нэг муж байсан бол монголчууд бүгд малчин тариачин бай. Харин цаашаа бахайчин, тахиачин, ногоочин гэсэн нарийн мэрэгжлэр бүр Чижоу, Шинжан зэрэг хотод явж суралцах байлаа та. Холбоо, хөдөлгөөн гэж ярьсан хүмүүс бүгд мөгдөнгийн мөглөнд үлгэр ярьж суух байсан. Үзүүндэн байж зүгэд, олны өмнө олон хүн буудуулж үхэх өгөөд тэдний томд Алтад Элирийн сүх Эрдэн, Алдарт Цолмон, 90 саяын ган сүх Эрдэнтийн отхон бүлэг гэх мэт нэрсийн жагсаалт үргэлжлэх байлаа та. Гэтэл бид өнөөдөр бүгдээрэн инх тунх эрхтэн бүтэн их хууц бол засгийн газар огцор улсын хурал таар энтэр гэж хашгирч байгаа маань юутай их зал завшямб. Хотынхон төв талбай дээр майхан гэр бариад өвлж чаварж ууд хашгирч орлоод төрийн цагдаагаа хутгалчгууд ард түмний сонгосон төрийг алимуугаар хараачаа сууж байдаг улс дэлхий дээр ер нь би юу гэвэл зөвхөн Монгол доо гэж хариулна та. Эцэг их нь арих уучхад үр хүүхдэн зүгээр л гудамжинд тайдаг. Тэдэн дарын шаян тонголоод холгай хүчин хийх болохоор төр засаг шинэ байшин бэлдэж тэднийг оруулж үнэгүй хоол ёо гэхлээр хүний эрхэн жарахгүй гэж хэлээд оргодог улс дэлхий дээр би юу гэвэл зөвхөн Монгол даа гэж л хариулна да. Сард 50 орчим долларын цалин авдаг бөгөөд 100 хүний 10 нь хувийн машинтай, тэдгэрийн ихэнх нь джип байдаг улс дэлхий дээр хаана оршдог вэ гэж Америкийн сургуулийн газар зүүн хичээлдэр асуул Монгол гэж таа хүүхэд нэг ч гарахгүй. Тэгвэл ардын аман зохиолын хичээлдэр онцог таалгаж за Хятадаар байшин гам бариулж, Оросоор үйлдвэр амбасгуулж, Японоор засгийн газрын ард нам бариулж, Америкаар мөнгө спонсор дуулдаг тэр юу вэ? Гэвэл ёстой хэн ч таахгүй дээ. Туркменийн нэгэн сэтгүүлч Монголд ирээд газар болгон шинээр байшин басч Монгол улс цэцгэлэн хөгжиж байгааг харж байна. Манай 90 оноос хойш нэг ч байшин баригдаагүй. Сүүлийн 2 жилд цалингаан аваагүй хүн түүг түмээрэн байхад таны улсын автозам машиныхан ачааллыг даахан болж дэлгүүр хоршооч нь хүнс бараагаар хаахжээ. Хөдөгсөн хэрнээ өлсөж үх аюул ярьж тэмцэл бослог хийж байгаа нь надад үнэндээ гайхах гэж байна гэж ярьсан юм а. Хятад ноён Ли өгүүлэхдээ Монголд хог түүгээд амьдрдаг хүн байна гэдэг бол идэх юман хайдаг цаман ард түмний шинж гэж хэлжээ. Дэлхийн ямар ч улсад боос болохооргүй хүн Монголд л боос болдог. Өчигдрийн хулгайч өнөөгийн компанийн эзэн. Өнөөгийн компанийн эзэн маргаашийн депутат, депутатын дараагийн алхам яамны сайд. Ерөнхий сайд болох хүн олддоггүй болохоор нөгөөч нь ерөнхий сайдч болж болно. А дараа нь ерөнхийлэгчд нар дэвшинэ. Энэ бол дэлхий дээр зөвхөн Монгол хүнд оногдсон оврхон хувь заяа. Хөл урттай. Хагас Европтсан гойлог Монгол охидын зах зээл дээрх үн ердөө 5-аас 10 доллар. Энэ бол дэлхий дээр хамгийн хямд бараа. Ингэхлээр ястаа уунд гардаг шиг хүүхний сайхныг зөвхөн Монголд л үзэж эдэлж болно гэсэн үг. Гадаадын том том орны сайдан ч ундгүй джип машиныг зөвхөн Монголын анзагч нь л ундаг. Энэ ч ястаа хүлгийн сайхныг сүргээ сайн барьж байгаа нь энэ юм да. Ичлэггүй, байр оронгүй, мөнгөгүй хүн амьдраад жаргаад явах боломжтой цорын ганц газар бол зөвхөн Монгол л юм. Ингэхлээр амьдын жаргалыг би зөвхөн Монгол данс мэдэлж байгаа юм аа. Эцэст нь хэлэхэд ямар их хой заяагаар би эзэн нь болж төрвөө гэдэг дууг би үнэн сэтгэлээсээ дуулдаг юм. Энэ дууг би зөвхөн Монгол дан хоолоо мэдэн чангадуулахад уулт удам хүнд
ус мөрөн хад чулуун бие бие дэн дамжуулан алсын усад цуурай туулж мөнх тэнгэрийн гүн рүү уусан уусан шингэдэг юм. Ардчлалтай хийх тооцоо. Ардчлал бидний юу айцрав? Оосрол, их захгүй хэрүүл, мухим бол. Өрд нь юм юмтай болоод л байсан. Ядаж л сүү махаар дасардаггүй байсан. Ардчлал гар дээр минь юу ч тавьсан. Харин ч олон юм юм авлаа. Байсан юмэг байхгүй болов. Угн гичнээн сайхан амьдарч байлаа. Хамаг найдварыг хөсөрдүүлсэн. Ардчлал яг ийм юм авчирлаа гэд гар дээр чин тавих юм даа шалгалаа. Хэдэн үг хэлий. Өрдөн та нэгдэлж хөдөлгөн надад юу авчирав? Эсвэл Монгол Ардын Хувьсгалт намын их хурл надад юу өгөө гэх мэтэр асуудгүй байжээ. Асуух нь битгий хэл. Асууж болдгийг ч мэддэггүй байжээ. Эхээр ардчлал танд нэгдүгээр та бодсон санснаа чөлөөтэй илэрхийлдэг хатан зориг хайрлсан. Өрдөн та дарагд тал засч тушаал дэвшхи мөрөөдөлж шатан. Бялдуучлалын ухаан сийж нойр алган тарчилдаг байсан бол одоо эргчлөөд хүний нойроор бүх сайхан унтдаг болсон. Энгийн сацуу та хоолой болсон зангиага нэг удаа авч ээжийнхэн ойж өгсөн дээлийг абдарнаасан гарган тоосын гөвөөд ий Чингисийн Монгол гэж хашгирахтан хинээсч айхгүй болж гин. Эхэн үедээ Чингис гэж хэлэх гэхээр хэл чинь эвлэхгүй айцын хар зүү зүрхий чинь чим чим хатгадаг байсан л та. Гэвч айчим дандасч бүр энэ тэнд ярьж явдаг болжээ. Урд нь ингээд хэлж ярьж яагаад болоогүй гэлээ гэж бодхоос уурч нь хурч хэн нэгэн хүнд үгтлээн чадуус юм шиг санагдан хор шарна буцлахта би хилмигдэж явсан юм байна. Эсэн дүгнэлтэнд хүрсэн. Үр ээдэж зогсоогүй. Би хилмигдэж явлаа гэж ярих болсон. Аа, сайн унтаж байгаа болохоор өнгө зүс сайжирсан боловч хилмигдсэндээ уурлах болж ухамдангүй дүрхтэй болжээ. Ардчлалын буйн данхудаагийн гандан дэгчлэн хийдэд очиж үзсэн. Энд очиод бурхан зам харахаасаа илүү таньдаг хүн таарах вий гэж яс хавталзан ийш тийшээ хялам хийж байл. Гэвч айжимдан тасч ганц муу их чинь өөд болохдоо загсан номын цэвэрхэн уншуулж олон жилийн сэтгэлийн шархаан эдгээсэн та. Зүйлдээ бүр чангарч өөртөө алтан гэрэл уншуулж хиймэрэн сан тавиулхан зогсохгүй. Амандан ганц нэг тарин хэлэх болжтэй та. Хэйд! Ханын шилэн тавилганыхан гол шүтэн юу зэдэн болын гоёмсог загаан ботлуудыг авч яа. Орондон та нууц татчоо тавьжээ. Эхэн талд нь Чингисийн хөрөг өлөгснөөр та анх удаагаан үнэн сэтгэлээсээ сүсгэлхийн сайхныг мэдэрсэн билээ. Энэ үнээс гадна танд даргаийнхан эхнэрийн улыг үнсэн байж авхуусан тусгай дэлгүүрийн провсог одоо хэрэггүй болсон бай. Эд уг нь хичнээн сайхан амьдарч байлаа. Хамаг найдварыг хөсөрдүүлсэн. Тийм ээ. Таны найдварыг уусан нь үнэн. Таны 20 жилийн хөдөлмөрийг 2 хоногт баласан бас үнэн. 20 жил шургуу бялдууч албан тушаалын төлөө боол болж явна гэдэг аугаах төвчээр бас энэ чинь таны хөдөлмөрийн гол үтэл байсан юм. Гэтэл энэгүй үтэлийг ардчлал устгав. Дарга нар ч нөгцөрлөө. Уурандаа багтармаар багтарсандаа ардчлалыг шүүхэд өгмөр байгаа биз.
уг нь та нүхтэд байшин бариулж байсан бэлээ? Сочид амрах гээд Сорочкоог алгаж байсан бэлээ? Анч яв, үнэхээр найдварыг чинь уусан шүү. Өрдөн та гадаадад ганцаараа яваад бусд нь анийг их юм үзсэн хэмээн шүтэж суух ёстой байжээ. Гэтэл бүгдээрийн гадаад явж нүд тайлаад таныг хөлөөгч гих хүн гарсангүй. Эрч мэдгий хил заах юм уу? Банд нар хүртэл Польш, Герман, Англи, Америк, Япон явж найдвар гүйтлээ. Үүдний малчин хүн хөгшин Европыг үзэж та хоёрын нүдний ялгаа арилваа. Аврагт нь хөрөнгөт орны тухай төсөөлгөө байсан бөгөөд гахцгүй алтан Москвад хит хонсны гон аз тайд тооцож устын дээгүүр хардаг байлаа. Гэтэл тугал хариулж явсан хүү туг бариад энэ хүү ертөнцийн байдалтай танилцахад атаархалын галдан хүлэгдэж таймнэ. Энэ жил Японд, хэд Англи, Америкт 40 хүн явж улсын валют өрлөө гэж бар хэрэв. Жирийн Монгол хүн Англи, Америкт явсанд туйлын хэр хорсов. Огон та болон таны тойрон хүрээлэгчд гэгэн дүр эсгэн гадаадаар яваа ард төмөн хөмөрсөн тогоон дотор үлдэх байж л дээ. Садар самун гэхлэрийн дор хүнээс булааж авсан дүрсгэжлгийн хуурцгийг нах яамны тусгай жижигөрөө цөөхүүлэхнийг үзээд хөөх аах гэж дуу алдах хэрнээ нүд салгалгүй ширтэж тэрүү хүндээ шивнэлдэг байсан амт байх үе чинь өнгөрч одоо их тэнгэр нүхтийн нууцхан цэнгэл аятайхан самуу мөч дуусчээ. Энэ бүхнээс чин салгасан ард чалал танд яахан аятайхан сэтгэл төрүүлэх үлээ дээ. Ард чалал гар дээр минь юу тавь? А тавьшир. Ороч нь юунд чичрэн? Анхаарлаа өөр зүгт хандуулж нэг цалингаас нөгөө цалингийн хооронд амьдралан залгуулсан он жилүүдэд нэг дурсаач. Пүүс гэж ярихаар дайшин хүүгийн пүүс гэсэн зөвхөн хятад санаанд чинь орж хоршоо гэхээр хоцрогдсон юм ярилаа. Элгүүр гээч гих маягийн юм ярьж нэг гис чоман 10 жилийн дүүцээр нэг юм 10 жил номолсоор нэг маягийн цалин нэг маягийн амьдралаар хорвоог барсан алтан үеийн эргүүлж авчрахыг хичээ. Эс чатавас өхийг биш авахыг хүсэх дадлаараа ардчлыг зөвхөн зөвхөн байж алгаан бос. Байн хоосон сохор доголон хөгшин залуу гэж ялгахгүйгээр тэнцүүхэн хуваарилсан орон сууц газар шороогийн чинь эргчлөөтэй хамт олгой. Цосны шинжилгээ. Аз сарайтай өгзөгөндөн хөх толгойтой төрдөг нь Монгол хүний гол шинж. Итэл Японочууд бас л өгзөг нь хөх төрдөг гэнэ. Өнгөрчүүд мөн адил. Энэ бол гадаад шинж. Эгвэл тотор цусны найрлагыг тогтоосон хүн бай. Эвч энэ удаа тогтоох гэж оролдов. Алив Урамба авэд. Гараан эсгэж дусал зус гаргаад шилэн дээр дусааж шинжлээ. Яс үндэс гэсэн байцаалтын хүснэгтийг халах бүрэад дөргөд баяд торгууд гих мэтэр бөгөлсөн байх юм. Тэгвэл энэ олон ястны аль нь чухам цэвэр цусны монгол юм бэ? Ер нь монгол гэж хэм бэ? Халах уу? Бүрэад уу? Дөргөд үү? Төв халах уу? Жинхэнэ монголчууд. Ингэж нэгэн ухаантан хэлснийг санаж байна. Эдгээр би төв халах боловч энэ дүгнэлтийг эрс эсрэг үзнэ. Яагаад гэвэл Чингисийн үед халах гэдэг үндэстэн байгаагүй. Халах гэдэг нь хожуу Батмөнх Даян хааны үеэс л яригдах болсон бололтой. Нөгөө талаар гадаад аян данд мордлоггүй голомтон сахиж үлдсэн монголчуудыг халахвч гэсэн утгаар халах гэж нэрлэв гэсэн ч яриа бий. Бид Чингисийн удам гэдэл ярьж байна. Чингис хаан ямар ястай юм бэ? Алах уу? Бурят уу? Цартуул уу? Ёстой бүүм. Чингис хааны ясүнцийг тогтоож чадахчгүй.
тогтоох шаардлага ч байхгүй. Ягаад гэвэл тэр аугаа их хүн хэл соёл, ёс заншил нэгтэй улсуудыг нэгтгэж Монголын их гүрнийг байгуулсан юм. Тэгвэл өнөөдөр бид хоёр саяулхнаан байж олон арван ястанд хуваагдаж цусрахаг, нутгархаг үзэлд автаж байна. Тэр ч битгий хэл. Цэвэр цусны Монголыг ирж хайж тэр үнийг асуудал болгон тавьж байгаа нь утга учиргүй зүйл юм. Цус минь бүлэнгартвал яана гэх мэтээр халаглаж байгаа нь тун ойлгомжгүй. Шинжил ухааны ямар ч үндэслэлгүй хэрэг. Цэвэр цусны яриа хүн нүү нараас эхэлэх үү, Чингисийн Монголоос эхэлэх үү? За яах? Үннүүс үннүүгэн орхоод Чингисийн Монголоос эхэлье. Тэр үеийн Мэргэд, Хрээд, Ойрд, Уйгар одоо хаана байна? Уусчихсан уу? Уусан бол хэнд нь уусваа? Бид олон арван жил манжид дарлуулсан үнэ. Тэгвэл одоо манж хаана байна уу? Бид тэднийг хөөгд явуулчих уу? Эсвэл бүгдийг хороочих уу? Манж тодорхой хэмжээгээр Монголд уусан нь бас үнэн. Ингэхээр миний харж буй дуран байд нэлээд мапан үүсч байна. Миний цуснд уйгар, хрээд, манж, ойрд цусны бөөм хэсэг хэсгээр нь яваа нь харагдаж байна. Бас бус бөөм байна. 16 дахь үеийн өвөг маань тайчууд өксааны хүн бололтой. 5 дахь үеийн өвөг минь бурят чи юм шиг, эмиг минь өвөр монгол чи юм шиг, мөн ч олон янзын бөөм сүлжилдэн байгаа нь харагдаж байна шүү. Ингэхээр миний цус дан ганц төрлийн эд эснээс бүрлдээгүй болохоор миний цус бүлэнгартчтэй. Ээ халаг гэж. Тэгэд би хин бэ? Бат найрамдал гэдэг хүнээс асуудгийм билүү? Тэр хүн л хольцгүй цэвэр цустай гараан хэлж өгөх байх та. Цусаан цэвэр байлгана гэдэг санаа зөв юм шиг хэрнэ? Олон талаас нь бодож үзүүстэй санагдана. Бид сүүлийн 70 жил цус цэвэршүүлэх талаар нэлээд ажил зохиож амжилтанд хүрсэн билээ. Орон нутаг засаг захиргааны хууль гаргаж ард түмнээ нутаг сэлгэх хийгээд нүүдлэлэн сууршлан өөрчлөгдөд нь хатуу чангаар хориг тавьж нэг аймагт нэг жалганд нь чандлан хорсноор цус ойртож цэвэр цусны 40,000 усан тэнэгтэй болсон билээ. Нөгөө талаар атга шороогоон 18 аймаг болгон огтолж 360 гаруй сум болгон хэрчээд халах бүр яд дөрвөд загчнаар андуудалцж одоо бүгд найрамд хулсууд болон задрах нь үлдээд байгаа билээ. Их гүрэнд нухлагдсан Монгол ахад үгэн гадуурхаж бий чадахгүй. Адилхан өрнө байтал нөхөө. Алаг үздэг нь юуних вэ гэж нойлмс мэлмрүүлэн дуулд сууга өвөр Монгол залуу. Чи цэвэр цусны Монгол биш гэж би гадуурхаж чадахгүй. Уралдах мордийн тоосыг хараад нойлмс унгад сууга орсын бурьяд өгөөг чи цэвэр цусны Монгол биш гэж хэлж чадахгүй. Эргэний паспортн дээр байдаг яс үндэс гэсэн асуултыг чигшин зөв үүсэж байна. Энэ үнийг би Монголыг дотроос нь хаглан ботлох, хүнийг хардаж сэрдэх, улмаар хилэмгдүүлэхэд зориулсан КГБ-ийн буюу дотоод яамны анкет бүртгэлийн байцаалт гэж ойлгож байна. Эргэний паспорт дээрх ямар үндэстэн бэ гэсэн асуултанд Монгол гэсэн ертөнцийн жихнээ дурсгалтай ганц нэрийн бичүүлж байвал болоо юм биш үү? Тэр хүн торгуу дараан дараагийн хүн дарахад дараан ихэнх нь халахаараан биш. Бид чинь цөмөөрөө Монголоор барахдаг болгосон доо. Эзэн Чингисийн үед монголчуудыг яс үндсээр нь ялган салгаж байгаагүй. Энэ төрийн үед ястан хүртэл дотор нь агийн бурят, хорь бурят, хамингийн бурят гэх мэтчлэн 10 хэсэг болгон хувааж байна. Эв нэгдэл үнэхээр л эрх юм бол Монгол гэсэн нэгэн нэрийн дор бид эрх тэгш амьдрах учиртай. Thank you.
Энхри намын гівэлэр. Энди би намсасхийхан буйнда яаж өсөж байцс тухай ганла ярих гэж байна л да. Ингэж ярих та уг нь яг гэсэн 21 онтой хайцуулсан бол их тодорхой байх байлаа. Гэтэл би данч 21 он төрөх болсон болохоор одоо 60 онтой хайцуулж яах та. Өгтөө. Би артын засгийн жилүүдэд үнэхээр маш их хөгжижээ. Одоо бас 30 жилийн өмнө би ч үсгийн боловсралгүй. Наад захын соёлыг мэдэхгүй. Харамхгүй бүдүүлэг хөөхт байсан болов надад. Би ч үсгэд кадр ажилтан болсон байна. Би таунаас тавих та бүтэн 2 тоосго өргөж даадгүй. Сул дараа өөрөө хэлбэлэх физиологийн хүчин чадлаар доогор төвшөнд байсан бол өнөөдөр 8 тоосго дангаараа өргөх хүчин чадалд борчин ширмэс үх кадр ажилтан болсон байна. 1965 онд манай цэцэрлэгийн хамгийн аймар нь Томангийн Тогоо гэдэг хүү байлаа. Тэр намайг мөн ч их зодсон тоо. Одоо тэгвэл би Томангийн Тогоо шиг хөгжтэй зодтолт юм бол сүү тийм ээ гэдэг нь бол ойлгомжтой. Магадгүй миний хүчин чадал хэд хэдэн цэцэрлэгийн хүүхэд нийлүүлсэн ч илүү болсон бизээ. Одоо эдийн засгийн салбарт яаж хөгжсөн юм ярья. Би эхээс өргөт. Германы үсгэн төрсэн бол өнөөдөр ачит нам гэгэн засгийнхан буйнаар хувцастай болсон байна. Тэр чихэн хэл нэг хэлчих гэсэн. Хоёр хэлчих цамс, гурван хэлчих амьсстай болсныг тэмдэглэн бичихийг хүсэж байна. Би анх мэдлэгтэй. Амандаа нэг шүдгүй байсан бол ачит нам засгийнхан ачаар надад 32 цагаан шүд ургасан байна. Би гэдэг бүтлэг амьдэн энэ сайхан шүдэн харчиж чадахгүй байсаар байгаад дөрвөн сайхан араахан хорхой дэдүүлсэн юм аа. Гэвч нам засгаас намайг дахин харж үзээд дөрвөн хэн шүд хийж өгсөнд би туйлаас барилж явдаг хөө. Би бүр нялх байхдаа сүүнээс өөр төрлийн бүтээгдэхүүн хэрэгэлдэггүй тэнэг өрөөсгөл ядуу амьтан байж. Тэгвэл өнөөдөр маш олон төрлийн хоолунд бүтээгдэхүүн хэрэгэлдэг усны зэрэгцээ суу хам болихын нэр гэж үздэг юм. Энэ үнэ их манай нам засаг дэмжээд дэлгүүрт суу зар хам барага болоод байна. Өгөтөө. Миний амьдрал одоо ардын засгийн жилүүдэд таасралтгүй хөгжсөөр ирлээ. Мэндэлснээс хойш бүрэн 20 жилийн хугацаанд миний эдийн засаг зогсонгүй байдал байсан дөдөөгүй. Эсвэл хин шууд гараад байдал байсныг энд одоо зориуд тэмдэглэн хэлмээр байна. Тэгвэл өнөөдөр миний эдийн засаг буян баас нь төдийгүй үндэсний маань орлого 600 тэр болж дээшиллээ. Энхри хайртай намсгийн ханачаар эхнэр авч 2 хүүхдэд төрүүллээ. Манай гэр бүлийн нэг гишүүн дунагдах мөнгөн орлого 200 төгрөг байгаа нь одоо Африкийн ширнг Антарктид мөсөн дунд амьд зогоодог хүмүүсээс дөр 2 дахин их байгаа юм. Өнгөрсөн өнөө үедээ харьцуулахгүй бол ирээдүй чамайг их муугар буудна гэж бид боддог юм. Нөхдөө 25 жилийн өмнө миний өндрийн хэмжээ 9 см байсан бол өнөөдөр 165 см болж өссөн байна. Одоо бас 30 жилийн өмнө надад нэг ч төрлийн өвчин байсан. Тэгвэл өнөөдөр 3-4 төрлийн өвчнөөр өвчил жил нэгээс 2 удаа эмнэлэгт хэвдэж байгаа амжилтаар шин зунаан өвчтөж байна. Өвчний маань өмш тарих сэтгэн гажуудлаас үссэн сүлдэ. Эцсийн хэлэгт Энхри хайрт намай хангэ байлээр ахил юмч. Ингэж та бүхнийхэн өмнө нам засаг дан баярас нам гэдрийг хэлж байгаа та. Туйлын баяр та байна. Төрийн түнжин хагарах ёсгүй.
Одоо би та бүхэнд 1998 оны үйл явдлыг бичсэн тийм нэгэн нийтлэлийг сонсгоё. Нэгдлийг тарааж малыг малчлал өгөх асуудлыг ардч алсан хүчнээс тавихад Монгол Ордын Ховьсголт нам тал бүрээр эсрэг үүсэж ямагт өөс хев алдаа мадаг хайж байлаа. Олон мянган худаг олон зуун бордоо тэжээлийн цэгийг ардч алсан хүчин устгасан гэж мендийн зинэ гişүү өнөөдөр ярьж л байна. Гэхдээ дэн 30 сая болж мал өссөн. Өчигдөрх нь нэгдлийн 100 хонь хариулдаг малчин эхнэрийн амарч хад нь шөлний ганц юм зохуулах гэж нэгдлийн дарга царайчилд суусан бол өнөөдөр ховдаан 1000 малтай машин техник өмч хөрөнгөтэй болсон байна. Аяг тай цагаан ууж адуу малын хаан өсчүрчхийг хард суугаа малчид ардчлалд амсайтай байна. Гэхдээ нийгмийн малаас нэг хэсгийг дутаагаад шоронд сууж байсан зарим малчин өнөөдөр юм юмтай болсноо мартаад ардчилсан хүчнийг харааж муулах нь ч бий. Эцэст нь малыг малчдад өгсөн ардчилсан хүчний зоримог алхам зүв байсан. Монгол Ордын Ховьсголт намтай тэрсэж байж энэ алхмыг хийснээрэн онсон. Тэмээ ардчилсан хүчин бас өмчийг ховьчилсан юм. Улсын гэсэн нэртэй юм бүхэн эдэж уух шамшигдуулахын үүр хаалга байсныг таслан цогсоосон. Аливаа өмчийг ховьчлах бүртэл Монгол Ордын Ховьсголт нам эгэ тавьдаг байсан. Хойл усаар хойлдож хувааж идэлэл гэдгийг. Тэгсэн бол алтан хараацаа бошготод боржгон дэлгүүрийг хуйвалдаад өгчгөл байсан шүү дээ. Хуулийн дагуу явуулахыг эрхэмлдэг болохоор хар хил аманд хамгийн их өртсөн. Ховд очсон алтан тарай Чингис буудал гихмит олон 10 объект цэцгэлэн хөгжиж байна. Улсын хараан үлдсэн улсын их дэлгүүр өнөөдөр үхмэл дүр зурагтай байна. Яаж ч өөдн татаад ямар ч хөрөнгө урсгаад өсч өгдөггүй малыг ховд өгснөөр өссөн. Ноолуурын буян компани ховийн хучраас өнөөдөр цэцгэлэн хөгжиж байгаа юм. Мяд компани улсын хучраас жил болгон онгоц унгааж олон зуун хүний амь насаар тоглож байна. Банк бас улсын хучраас дампуурч байна. Улсын банкны захирал ядуу хүн байдаг. Тэрээр олон тэрбум төгрөгийг захиран зарцуулах хэрэгтэй боловч тэр нь өөрийнх нь мөнгө биш байдаг. За ингээд хэзээ өөрийнх нь өөрт мөнгө орж ирдэг юм бэ гэхээр улсын гэсэн нэртэй эзэмгүй мөнгө нөөсөл ахиухан зээл хүмүүс төгөөд байх юм бол тэрүүний 10% нь халаасанд нь ордог байна. Энэ 10% бол жинхэнэ өөрийнх нь мөнгө. Жишээ нь нэг тэрбумын зээл олголоо гэхэд 100 сая төгрөг ховдаан авлаа гэсэн үг шүү дээ. Ингээд тэр захирал банк нэг юмд санаа зовж байдаг. Тэр нь юу вэ гэхээр хэдэн жилийн ажлыг хийх ч юм бэлээ. Одоо эрх мэдэлтэй байгаа дараа хэдэн төгрөг олж хий гэсэн шун лагуулж байдаг. Аргачгүй юм. Банкны захирлын цалингаар тэр яагаад ч амьдрахгүй шүү дээ. Харин ховын банкны захирлын ховд гэх юм бол хөрөнгө мөнгө нь өөрийнх нь ховийнх байдаг аа. Тэрээр ховын найдвартай хүмүүст зээл олгож тэрүүнийхээ хүүгээр амьдэрч байдаг юм аа. Найдваргүй хүнд зээл өгөх юм бол өөрийнх нь төрөвчтэй мөнгийг хулгайд сойлууллаа л гэсэн үг. Улсын банкны захирал найдваргүй хүнд зээл олголоо гэхэд ард түмний мөнгийг алдлаа гэсэн үг. Өөрийн мөнгө биш болголоор тэрэнд алдах юм юусэн байхгүй. Найдваргүй зээлийнхэн 10% л аваад өвөрлөцгсөн бол болох нь тэр. Ийм зохисгүй байдлыг өөрчлөхүүднээс Сэргэн Босголт банкыг Голомт банктай нийлүүлсэн юм аа. Гэтэл энэ удаа Монгол Ордын Ховьсголт нь бас л гохдгээ тавилаа. За тэгээд эдсэн шамшигдуулсан гэж ардчилсан хүчнийг гүжирдэж байна. Ийм ноцтой асуудалд баримт нотлогоо хэрэгтэй байдаг. Баримтгүй гүжирдэж болдгийн бол улсын их хурлын гишүүн Сотхүүг 700 сая, Дэмбэрлэг дээр 100 сая, Часрайг нисдэг тэрэг оруулж ирж 300 сая төгрөгөд 100 чилсэн гэд мэдгэл хийж болно шүү дээ.
Сэргэн босголтын банкны харилцагч нарын сэтгэл зүйг албаар үймүүлж хадгаламжийн мөнгөн эргүүлэн татан авахыг Монгол Ардын Хувьсгалт Нам торхирч байна. Өнөөдөр сонинд 700 ам доллар 30 мянган долларын авах гэсэн хүмүүсийн мөнгийг Голомт банк өгөхгүй байна гэж нийтэлжээ. Улс төрийн ашиг хонжоо олохын тулд хувь хүний нууц банкны нууцыг хууль бусаар дэлгэн тавихаас буцахгүй болсон улс төрийн хүчний явуургүй үйлдэл гэж энэ үнийг хэлнэ. Шинэ бүхний өмнө Монгол Ардын Хувьсгалт Нам хаалт болон зогсдог уламжлалтай. Тэд шинээр сэтгэж чаддаггүй. Харин шинээр сэтсэн самсан бүхнийг мошгон гойвож нухчин дарахыг боддог. Иргэн бүрийг гадаад паспорт авах, эрэгтэй болгохын төлөө ардчилсан нам амь тамин тэмцсэн юм. Цагаачдын хуулийг батлуулах гэж улсын хурлын эндэр дээр арайл зодтолдоогүй шүү. Цагаачдын хуулийг зөвшөөрөх юм бол Монголын бүх хүн гадаадд гараад явчихна гэж Монгол Ардын Хувьсгалт Нам үзэж байсан. Цаг хугацаа ямагт үнний шүүлт болж байдаг. Өнөөдөр монголчууд бүгдээрээ цагаачлав уу? Та бүхэн өөрсдөө харцгаа. Монголчууд гадаадд их явснаараа хөмөрсөн тогооноос гарсан юм. Одоо бодоод байхад өөрчлөлт байгуулалтын 10 жилд Монгол Ардын Хувьсгалт Нам дөрвтэй ямар зүйл хийсэн бэ? Миний санаанд лав тэдний хийсэн том ажлуудаас нэгдэлж хөдөлгөө их хэлмэгдүүлэлт хоёрл санаанд тодхон буух юм. Айд ардчлалын жилүүдэд Монгол Ардын Хувьсгалт Нам ард түмнээсээ их хэлмэгдүүлэлт хийж байсныхаа өөчлөлийг гуйж чадаагүй юм шүү. Харин ардчлсан хүчин хэлмэгдэж явсан хүмүүсийн нэрсийг улсын архиваас ухан гаргаж ар гэр үлдгэсэдэд нь 500-аас 1 сая төгрөгийн нөхөн олгор өгснийг Монголын ард түмэн мартах учиргүй. Малчдаан малын хот суурин газрын ард иргэддээ байр орон суудсын гадаад ертөнцид хөл тавих эрхийн үнэгүй өгсөн явдал бол ардчлалын гавья гэж би зоригтой хэлж чадна. Одоо ард түмэндээ газар нутгийн үнгүй хувьчилж өгөхийн төлөө ардчилсан холбоо эвсэл ажиллаж байна. Мэдээж Монгол Ардын Хувьсгалт Намын зүгээс гоход игээ тавьдаг араан тавина. Газар хувьчлахын эсрэг Монгол Ардын Хувьсгалт Нам Даша Балбарынхан хамт улаарын дайрхийг хүлээж илвэ. Цаг хугацаа ямагт үннийг шүүж байдгийг дахин сануулъя. Өнөөдөр улсын банкыг ховчилснаар ямар их үр дүнд хүрэхийг жилийн дараах цаг хугацаа харуулна. Газрыг ховчилснаар монголчууд яаж сэргэн мандахыг мөн л цаг хугацаа харуулна. Ардчилсан холбоо явсал зөвхөн өнөөдрийг хараагүй байна. Захилгааны үнийг чөлөөснөөрөө ардчилсан холбоо явсал орон нутгийн сонгуульд ялагдж байсан. Хэрвээ Монгол Ардын Хувьсгалт Нам эрх барьж байсан бол захилгааны үнийг чөлөөлөхгүй байсан юм. Ингэснээр энэ тэд зөвхөн тухайн үед л хожих байсан. Эвсэл тухайн цаг үеийн тухайн намын ашгийг бодсон бол захилгааны үнийг чөлөөлөхгүй байх байсан юм. Ирээдүйн харсан хэрэгшүүдээ эн чинь үр хүүхдийнхээ сайн сайхан амьдралыг бодож эрс шийдэмгий алхам хийхдээ ардчилсан холбоо эвсэл хил амнаас айгаагүй юм шүү. Тийм ч болохоор улсын банкыг хувьчилсан юм. Банкны өөрчлөлт хийснэ нь хурц алхам боловч хинийгч ямар ч харилцагчийг гомдоогоогүй. Харин энэ үнийг улс төржүүлж аваад дахин сонгууль явуулбал ардчилсан хүчин гарцаагүй ялагдана гэдэг тооцоог Монгол Ардын Хувьсгалт Нам хийж байна. Тийм ээ. Загалгааны үн чөлөөснөр ардчилсан эвсэл орон нутгийн сонгуульд ялагдсан. Гэвч тэр алхам зөв байсан. Өнөөдрийн хугацаа батлан харуулж байна. Тогоо захилгаан дасрах гэсэн асуудал өнөөдөр бараг алга болсныг ард түмэн нэг эргэж санаж урд нь ямар байсантай харьцуулан ойлгох хэрэгтэй. Банкны өөрчлөлтийг улс төржүүлэн дахин сонгууль явуулах юм бол Монгол Ардын Хувьсгалт Нам гарцаагүй ялна гэж тооцоолж байна. Ялж болно. Ялж болно. Ихтэй ард түмэнд хэрэгтэй юмыг ялж болохгүй. Банкны өөрчлөлт зөв алхам байсныг цаг хугацаа батлан харуулах болно.
Банкнаас зээл авсан хувийн компаниудын нэр сэжиг саалтыг дэлхий дахинд илчилж байгаа явдал нь манай эдийн засагт ямар хор холбогдолтой болохыг Монгол Ардын хувьсгалт нам ухаарахгүй. Зээл авсан, олгосон бүхнийг лойерчд хулгайч гэж зарлахаар гадаадын харилцагч байгууллагууд яаж бидэнтэй хамтран ажиллах юм болж байна? Гадаадын улс орнтой хамтарч ажиллахаар хийгдсэн олон гэрээ хилцээр өнөөдөр цоцлогдож байна. Улсын банкыг хувьчлахыг зарчмын хувьд Монгол Ардын хувьсгалт нам зөвшөөрөл байгаа юм аа. Харин хэргийн гол учир нь юундаа байна гэхээр Голомт банкны цаана луу болд зогсож байгаа явдал л та. Луу болд гэж юу юм бэ? Яагаад энэ хүнээс Монгол Ардын хувьсгалт нам гэдгийг айлвэ? Луу болд бол нэгдүгээрт Монгол хүн. Монголын том сэхэтэн Лувсан Вандангийн хүү. Хоёрдугаарт тэр хулгайч луйвэрч биш. Германд өндөр боловсрал олсон боловсрал мэдлэгтэй хүн. Яагаад энэ хүнийг хятадаас дорд үзээд байгаа юм бэ? Атархалуу. Юувэ энэ чинь? За хэргийн нөгөө учир нь Монгол Ардын хувьсгалт нам төр засгийн эрхэнд улайрын шунаж байгаа явдал. Тийм ээ, энэ боломжийг л тэд алдаж болохгүй. Тэд өөрсдөө юу ч санаачилж хийж чадахгүй мөртлөө хийсэн хүний гүжирдэн нэр хүндийн гутаахтан нэн гаргав. Өнөөдөр улсын хурлын дарга гончигдөрж сангийн сайд Баабар нар нэр төрөн сэргээлэхээр шүүхэд хандаад байна. Хоштон олонч хүн шүүхэд хандах болно. Гэтэл шүүх засаглал ерөнхийлөгчийн гарт байна. Энэ хэрэг маш удаан шийдэгдэх нь мэдээж. Монгол Ардын хувьсгалт намын 25 гишүүний хурал хайснаар улсын хурал хуралдаж чадахгүй төрч төрийн аппарат зогсож байна. Эдгээр 25 хүн буюу улсын хурлын цөөнх төрийн аппаратыг зогсоож улсын хурлыг тархад өргөж байна. Анхаараарай. Цөөнх нь улс орны хувь зүйг шийдэж байна. Хаан байна нөгөөх олон хоор шийддэг ардчлалын ёс. Ийм урвуу дүрс манай төрийн өндөрлөгт бий болжээ. Цаад утга нь их энгийн л дээ. Өнөөдөр цөөнх байгаа Монгол Ардын хувьсгалт нам маргааш олонх болж өөрсдөө сайд дарга нар болохыг л хүсэж байгаа хэрэг. Гэвч тун гинэн байна. Өнөөдөр олонх байгаа эвсэл маргааш цөөнх болж болно л доо. Гэтэл яг өнөөдрийн цөөнх Монгол Ардын хувьсгалт намын хурал хаяж улс орны хувь зүйг шийддэг аргыг өөрт нь эргүүлээд хэрэглэж болно гэдгийг мартаад байна. Улсын хурлыг тараанад сүүлийн үед бошигтын хөндийн хүмүүс этгээд яваад байгаа юм. Энэ нэрэ Монгол Ардын хувьсгалт намын яг загтансан газар нь майдсан учраас тэд хамтарч ажиллахаар гэрээ хийж лдэ. Гэтэл Монголын нэгдсэн хөдөлгөөн буюу бошигт тэргүүтэй хэсэг хүмүүс төр засгийн эрхийг хүлээж авах төр хороо байгуулах онц байдал зарлах дотоод яамны командлал байгуулах зэрэг шаардлага тавьсан явдал бол Монгол Ардын хувьсгалт намын гар хөл болох нь бидгийн хэл Монгол Ардын хувьсгалт намын гар хөлөө болгох шахсан үйл явдал болсон хэрэг. Гэхдээ улсын хурлыг тараана гэсэн хэрхэл Монгол Ардын хувьсгалт намаас арилаагүй бай. Харж болно. Харсны дараа хүмүүсийн ухамсарт улсын хурлыг хугацаанаас өмнө тарааж болдгийн байна гэсэн адын санаа үлдэх болно. Шинээр байгуулагдах Монгол Ардын хувьсгалт намын засгийн газар улсын хурлыг ажиллаан хийж эхлэхгүй байхад нь огцруулаад тараачих боломжтой байна гэж ялагдсан хүчин ойлгох болно. Энэ бол харилцсан үш шавалт. Энүүний үр дүнд доктортой төр, доктортой хөгжил гэж юм үгүй болж нийгмийн гүн хямрал үүсэн шүү дээ. Эцэст нь хэлэхэд цөөнх хурал хаяад гарсан тохиолдолд олонх үргэлжлүүлэх эрхтэй гэсэн хуулийн заалтыг 1999 оны 5 дугаар сард батлах цор ганц зам л Монголыг аварна. Олон хоороо шийддэг нь ардчлалын сүмс. Харин цөөнх нь сүудрийн засгийн газар байгуулж эрх баригч намын явуулж байгаа бодлогод хямс тавьдаг нь шударга ёс журам. Ингэж байж л ардчлал догтно. Ингэж байж л Монгол улсын төр засаг доктортой байх болно. Төр амгалан бол түмэн олон амгалан.
хол ойрын суудл хийгээд эрх мэдлийн төлөө ясгуулалцсан ноход мэт бие биенээ хэмэлсэн дарвал хойчийн Монгол орны тогтун төрт ясыг эрхэмлэн дээдлэх нь өнөөдрийн улсын хурлын 76 гишүүний энгэртэн зүг ариун сагуулсан байх учиртай. Намуудын түнжин хагарч болно. Төрийн түнжин хагарах ёс. Гойд хүн биш ээ. Үний олон сайхан чанараас жирийн байх л надад таалагддаг. Ийм ч учраас миний битсэн бүхэн жирийн байгаасай гэж би хүсдэг юм. Өөрөө ч жирийн амьдрахыг л боддог. Амьдралдаа онсон алдснаа дүгнэх дурггүй. Дүгнэх юм бол гол харлуусан алдаа минь. Ийш хөтлөггүй. Гэхдээ нүгэлгүй ябал бурхан надад туслана гэдэгт итгэнэ. Эрнээс биш олон мянган удаа сунаж мөрөгхөөр аз жаргал ирнэ гэдэгт итгэдэггүй. Арцгаан, гэрэл сүүдэр, өдөр шөн сайн муу, жаргал зовлон гэсэн ээжлэх тавиланд бол яг ийм болохоор зовбол жаргал, өвдвөл эдгэн, уруудвал өөднө гэсэн сүсгээр өөрийг нь аргадаж, учирсан гайгаан давх сэтгэлийн хүч сэлэвдэг. Харин би ногоон өнгөнд дуртай сонимо. Эй, өндөр нуруутай болж төрөөгүй минь хацгүй хэрэг. Яагаад вэ гэвэл би нуруулаг нисгүй байхгүй. Бид намайг төдийлөн тоодгүй те. Гэхдээ би олсон хүртсэн бүхэндээ сэтгэл хангалуун, адамуу шунлаггүй тайм баярласан. Миний хамгийн арчаагүй чанар бол хүнд муу санах чадвар, цагаан сэтгэл юм аа. Цагаан сэтгэл гэдэг нь хүүхдэд л зогтөг болохоос насанд хүрсэн хүнд байж боломгүй. Энэ дүү цагаан сэтгэл нь заримдаа хотны хүмүүсээ ихээр гомдож хожмын гай зэтгэн ч дууд. Нөхрийг гомдоох үг миний цагаан сэтгэлээс л гардаг. Яагаад гэвэл би тэр хүний гомдоосноо мэддэггүй. Юу гэж хэлснэ ч мартчихдаг. Тийм болохоор би цагаан сэтгэлд дурггүй. Үхэхээс нэг их айгаад байдгүй. Харин утгагүй үхлээс бол айдаг. Арх хууж байгаад ч юм уу эсвэл согтуу галзуу юмны гар өртөх. Шал дэмий усан сэлж байгаад живэх зүгээр л халтарч унаад мачи бол утгагүй. Амьдралын зорилго минь баян ч нэлэг байж сайхан машин унаад сархад зоогдож хүүхэнтэй зугаалах биш л дээ. Зөвхөн л үр хүүхдээ минь цаашдын заяа. Миний хүү усан дунжээ гэхэд би далайч байсан араас эргэлзэхгүй өсөрнө. Эхтэн би коммунист биш болохоор баян ч нэлэг байхыг хүсэл хүний ах юм. Сайн хүүхэн сайхан дурлалаас яалаа гэж боцох вэ? Ан хийж мөрийтэй билаар тоглож казиногоос мөнгө хожих нь мундаг ирийн шинж гэж би үздэггүй. Алиа хошин ирээтэй хүнийг алгачилдаггүй сэтгэл сэргээдэг хүнийг эр хүн. Дуртай дургүйгэн нуулгүй хэлэх зоригтой эмэгтэй хүн гайгүй сайхан амьдардаг. Миний гарын алга үй үй хөлөрдөг. Би санаа муутай хүний гар хүйтэн байдгаа гэж дуусан. Гэхдээ би юмыг невроцтой холбож ойлгодог. Юм юмд л невроцтой явдаг гэж хэлэх гэж байгаа юм л да.
агадаан би ад дэргэлтэй байсан бэ? Гэр орны амьдрал бахандаа дараа нь улс орны амьдрал зогсоор улс төрлөө хошууд өрчгсөн хэрэг. Анцаараа нь жаргаж явснаас олуулаа бөөнөрөө улс үндэснэрээ жаргаж чадвал илүү найдвартай гэж ойлгосон. Би дуучин ч биш л дээ. Гэхдээ өөрийнхөө зохиосон дууг дуулмар болдог. Тэгээд чоолооныхон өмгийг таар өгж үздэг. Дууныхаа үгийг тод хэлж чаддаггүй. Дуу зохионо гэдэг бол сэтгэл жаргасан тааламжтай орчинд хэсэг зугаалахтай ажиллах. Өөрхөн өгүүлэл, бууж, арамон, кино болгон хайр дурдлын барай. Овчоор хэлбэл аливаа уран бүтээлч хайр сэтгэлийн дууч байна. Харин тэнэг миний номонд хайр дурлал хаягджээ. Би дурлаж чаддгүй хүн үү? Эсвэл сэтгэл минь хөрчгсөн хүйтэн чулуу юу? Номон би яагаад авчлаа гэж нэрлэв? Би хөдөө суманд амьдарч үзье. Тэнд төрөөч үү? Улаанбаатар хотын 40 мянгатын дулаан байшинд ихэс мэндэж их дэлгүүр хавцаа тоглож өссөн. Ихсэн хэрнээ би хөдөө суманд амьдарч байгаа хүмүүсийг яагаад чинь өрөвдөж хайрлаж суудгийг? Надад очоогүйгээс очисон сум нь олон. Яах гэж хүмүүсийг уул уулын нохор сум гэж цөлөлдөнд гашдгийм бэ гэж минь дарчилсан юм. Би дарчлан хүм хөдлөмрөхгүй байж амдан хялбар бэлэнчилсэн сэтгэлгээ хайж байдагт нь тарчилсан юм. Яагаад бид ийм уудам сайхан нутагт төрчхөө гიშгэх газаргүй хүн шиг ядуу амьдардагт нь би тарчилсан юм? Мөн сайн сайхан хүмүүс залчин хүмүүсээс орд яваад аугаа их хүмүүс яагаад тороож түрийхгүй яваад тарчилсан юм? Би хүмүүсийн тухай номондоо өгүүлсэн. Миний дарчлан хайраас төрсэн байж болно. Энэ хайрын төлөө миний ном өөрөө үтсэн байж болох юм.